За яг миний хувьд харагдаж байгаа гүр нураад ямар байдалтай болсон байгааг үзэж та бүхэн анзаарч байгаа. За яг гүр нурсан учраас ийшээ явдаг одоо бүх машинууд явах боломжгүй болсон учраас зарим нэг нь гүр гаргаж чадахгүйгээр машинаа тавьсан ийм дүр зурагтай байна. Яг ийм байдал жил болгон давтагддаг талаар энтхий оршин суугчид хэлж байгаа маа. За энэ гүр бол Сонгийн найрхан дүүргийн 32 дугаар хорооны 384-р гарны оршин суугчид энэ жагсаалыг гатлан гэр орон руугаа явдаг байсан гол зам байжээ. Гэвч өнөөдөр ийм болсон учраас тэд бүр хотын төв рүү буцаж эмээлтийн замаар явж байж ирэхээс өөр гарцгүй болсон байна. Явгын хүний гарсан үртлээ бид нэг шинээр машин манай энэ чөлөө машин хэрэгтэй тусаа маш олон биш. Ганц энүүгээр шиг гарч орждаг бид байхгүй. Тэгээд одоо ингээд энэ хэвэрс одоо янз бүр хүн байдгүй. Хоргоос ирхаш мэдэх юм төсөн ус мөнгө байдгүй юм байдгүй. Тэгээд одоо ингээд элчний хоол болсон 12 тонн. Тэгээд одоо ганц гардаг гүрэн л энэ шүүд. Явгын ч гарна, унаатай ч гарна одоо бид нас. Явгын одоо бид нар бол энэ байхгүй бол энэ зүг ороод гарна гэж байхгүй. Тэгээд энэ нөхөн гүрэн дагуур ингээд гардаг байсан энийг төмөр зам хаачихсан. Одоо тэгээд бид нар чинь бүрийн ингээд тойрч юу эмэлтийн замаар яваад ингээд яа тэгээд нааша орж ирнэ. Одоо жилд баг 2-3 дахиж ингээд шараа аваад энэ доонд. Нэг үер аваад явуучаар тэгээд ирээл хорооноос нэг ирээл ингээд шараа асгаад орчихдөг. Тэгээд тэр нь үерийн одоо юуг нь даахгүй. Даачин даахгүй одоо дээгүүрэн даваад одоо энэ хар л даа. Харин ээлж тэр улаан машингийн залаач унаад одоо бүрийн доот энэ наадлахын хардаг энэ хүн дөрвөндөр юм. Пот цусрээд. Тэгээ би нэг машин гуйж ирж санаасан татарч болдгоо энэ хил суул харж ясан. Эндээс нь энд унаа гашаан татар тэр юм тавих гэж кантер ирсэн. Тэр залаач гуйж ирж би гаргаж гисэн. Бид нар бол энэ яг прессрээ гараад прессрийнхаа урдталтаа болоод яг өнцөн байгаагаар бол 230 40 айлаар бол аа тэгээ иргэдээр бол 600-аас 720 тэгэхээр хэвчмэл байдаг. Эднийх рүү ганц ордог энэ айл өрх рүү ордог ганц ордог гарцсан. Тэ ерөөсөө энэ нь ингээ байнга мөнхийн нурж унчин шүү дээ. Ингээл жоох ингээ чин одоо өвлийн хүүтэн болоод ингээд чин тэгэл юу вэ шүү дээ. Ийшээ ганх орц гарц байхгүй, машин тэрэг орж чадахгүй, зам дээр хүүхэд сургуулийн хүүхэд хайчин нааша орж чадахгүй. Хаа байсан дэвэн дэлхий тойрч байгаа. Хоёр уул цаанаас алхаж ирнэ. За улмаар уггүр хаагдснаас үүдэн үерийн ус хоёр талын айл руу хальж айлууд үер тавцжээ. Одоо яг дээрээсээ бол нүсэр өндөр 4-5 метр шахуу ус тэр гүүртээ тэнцүү шахуу ус орж ирдэг байхгүй. Тэр гүүртээ тэнцүү орж ирж байгаа ус чинь тэр нарийнхан юм арийнхан. Тэгээд бүх хог дээдлийн айлын бүх хогнууд урсаж орж ирнэ. Тэгэл урсаад ороод ирэхээр тэр чигээрээ нааша яваад. Тэгээд сүүдээ нөгөө тавьсан хаалтын даваад наашаага эргээд манай хашааны урд дор ороод тэгээд манай байшин руу бодвол руу ус ороод одоо энэ контейнер одоо ингээд уга битэр цэвэрлээл зогсож байна. Энэ бол мэд хатахгүй. Шүндээ ямар үдэ онголгоод өдөрт нь үдэ онголгоод ингээд одоо гэрийн энэ хашаагаар дүүрэн энэ ургамал давсан одоо 20 сант чахав шавар. Өхрийн үдэ бид нар энэ жил баг идээгүй шүү дээ. Тэгээд яг хөө түүгээл хайсан одоо яг хөө дээдлийн тгээд доошоо норсон гуудын тгээ хайж байгаа байхгүй. Баян үер бараа орох болгонд л манайх энэ үер давтагдчих лоо бас. Тэгээд энэ дээдлийн нөхөн гүрээр орж ирсэн төгөл замын нөхөн гүрээр орж ирсэн үе маань илүү орж ирдгийг. Тэгээд энэ машины зам тавьж байгаа гээд нэг илэс шороо асгаад тэгээд тэргээрээ хайлж орж ирээд байгаа. За уг нь тэд гүрний асуудлаа шийдвүүлэхээр дүүрэг хороо 20 гээд холбогдох газруудад өргөдөл гомдол хөргүүлдэгч ямар ч үр дүнд хүрэхгүй байсаар өнөөдөртөө золгсон байна. Бид нар энэ хохирлынхаа тухай бол айгүй их гомдол мэдүүлсэн. Тэгээ манай хорооноос манай дүүрэг мүүргээс энэ үедээ үер мүер болсон ийм үед бол манайх нар нэг ч хүн ирээгүй. Бид нар энэ гомдол сандыг хүлээж аваачгүй, ирээчгүй, үзээчгүй. Энэ нэрээ юу болчоо гэж нэг санаа зовж байгаа хүн байхгүй байна шүү дээ. Тэгэл хувь хуваараа өөрсдөө амьдрах гэж ядаж ингэж явж шүү дээ. Тэгээ хэлээд ерөөсөө энийг бол оошааж авахгүй юм. 32 дахь хорооноо зарга. Цонгой харих бол ерөөсөө за энд хүн өхүүл өхүй дураараа байж ийг л гадар багчаад байгаа шүү дээ. Энийг дүү. Ундарма бол ерөөсөө ирд очиж үзэгдчихв. Бидэнтэй ир яаж ийм ийм гэж асуудахчв. За тиймээс үертэй тэмцэлдэж амьдрах гэж ядсан энэ хэдэн үрхүүдийг эндээс гарч сонгогдсон эрхэм түшээд энэ дүүргийн удирдлагууд анхааралдаа авч ганцхан гүр барьж өгч тос болохыг тэд хүсэж байсныг мэдээлэхэд төгсгөл төргий.